Яагаад ингэ над руу бүр ийм ойрхон төхөд вэ? Зөвлөн зөвлөхөн алхаад. Энийг хараач бас их дээрэнгүү. Чи яаж муухай штэ юм бэ? Энийг хүрхээ юм хараач. Тэр их хараа нэг нэгэ бүртээ ш нэлддэг гэнэ. Мухаарчлалтэр хүзүүн 8-аа болчтой. Хөөе яа нэ парк дээр ирэхлээр ёстой нэг талх малхтай ирмээр юм биш үү? Эсвэл нэг жоохон алим мэдэр. Тэгээд эднэрийг эргэлдээд тахлаар нь жижиглээд өгчихсэн шин одоо бүгдээр ингээд нааша харааст. Би нэг эндэр дээр суучихсан хүн шиг. Дараа энд ирэхдээ өстө юу яа. Нэг жоохон талах мэтч юм уу? Бодо модо тари. Эднүүд яг юу хэлтийм бэ? Тэгэхгүй бол энэ чинь ингээ бүр намайг төрөөд дээр хараа зогсчихсан. Тэр одоо ингээ шуудын энэ дээр болсоо л ба. Энд бүгэн бүдүү юмрээд ингээ зогссон тэр. За энэ чадвар бүр миний энэ халуун савтай цаймаар болох юм байна. Тэгмүү тагтаг дээ бас. За дараа ирэхлээр будаа өгнө заяа.